За эзний ямар тайван бидэнтэй байх болтугай. Ямар тайван уу гэснээс амар тайван байна уу? Бүрэн бүтэн байна уу? За өнөөдөр бидэнд байгаа ачаанууд ямар ачаанууд байгаа вэ гэдгийг бид нар хэн болгон өөрөө өөрсдөө ачааг сайн мэдчихв. Тэгэхээр эзэн бүгдөр ачаага өгцгөө ёо гэсэн. Энэ сэдвэр өнөөдөр эзнийг үүг хамтдаа сонсцгоё. За та нарын тавдах хороо гэдэг ийм үг гэлийг сонсч ирсэн урд нь. За армийн хувьд бол тавдугаарх одоо тий хороо гэсэн. За энэ ямар зүйлийн талаар яриад байна вэ гэхээр Испаний иргэний дайны үед 1936-аас 39 оны үед гарсан нэг юм ойлголт байна. Эмилио Мола Видал гэж генерал хүн байсан. Тэгээд одоо үндэсний үзэлтэй юм генерал хүн байсан. Яасан гэхээр Мадрид руу өөрийнхөө армийн дөрвөн хорог гаднаас жагсаалаар нь оруулж исэн байна. Гэхдээ тэр хүн яасан бэ гэхээр ямар армийнхаа хороонд илүү найж исэн бэ гэхээр 5 дугаар хороо гэж нэрлэгдсэн хороо байсан. Тэр нь ямар хороо вэ гэхээр үүндээ яг тэр засгийн газрын одоо тий засаг удирдж байгаа тэр тухайн үеийн одоо гих мэдлүүдийн дотор нууцаар шуурсан нууц бүлгэн байсан байна. Энийг энэ Видал гэж генерал бол 5 дугаар хороо гэж нэрлэж исэн. Тэгээ энэ хүмүүсийн хийх гол ажил нь юу вэ гэхээр гаднаас биш охно шүү дээ. Дотор нь шургалсан хамгийн гол гол шийдвэр гаргаж байгаа их мэдлүүдийн найз нөхөд болсон маадгуудын том албан тушаал дээр очисон байгаа. Тийм тагнуулууд байсан багт. Бид нар бол бүлгэмээр ажилддаг. Тэгээд яадгүй гэхээр ерөөсө тэдний гол ажиллагаа нь хүмүүсийн дотор ялангуяа улс орны дотор янз бүрийн буруу хутлаа мэдээллүүдийг тараадаг гэсэн. Тэгээ одоо манай улс орн бол ер нь утгахгүй сүрхнээ тий ер нь найдваргүй болж ишүү гэсэн мэдээллүүд айц их хөвдөг байсан. Тэгээ янз бүрийн хорлон сүтгэх үйл ажиллагаануудыг тэ нууцаар хийдэг. Тэгээ ингээд дотроос нь тийм тогтргүй байдалд орж ирж байгаа. Ялангуяа тэр удирдж байгаа хүмүүс ч гэсэн тийе ер нь улс орнодоо найдах, найдвар болоод ер нь амиа бодох тийм хэмжээ рүү эртэл нь тийм дотор дандаа тийм нууц үйл ажиллагаанууд явуулж байна. Тэгэхээр энэ генерал бол маш ухаантай ажилласан юм учраас аль тийе хорондоо илүү найж байгаа. Тэгэхээр нууцгаар энэ одоо энд бол тийе энэ гадна талаас харагдж байгаа бодтой армийн дөрвөн хороо байлахад 5 дугаар хороо болох тэр хамгийн гол цөмдөр нь байж байгаа. Дотроос нь ажиллаж чадах энэ хороонд илүү найдчихсан ба. Тэгээ яг үүнтэй адилхан ер нь бидний амьдрал дээр хамгийн одоо ноцтой, хамгийн эмзэг, хамгийн аюултай газар бол гаднаас биш бидний дотроос байдаг. Ялангуяа та бидний дотроос зүр сэтгэлээс. Бидний зүр сэтгэл сүнсийг, сэтгэлийг айцтай, баталгаагүй, хамгаалалтгүй, бардам болох энэ ажил бол бидний дотор, бидний мах бодоос гарч идэг. Та нарын сэтгэлийн эсрэг дайн хийж идэг мах бодынхаа хүсэлт чадаас цэрлэхийг харь хүмүүс танараас энэ дэлхий дээр төрс орсон суугч болсон танараас би хичээнгүлэн гойж байна гэж Петр өөрөө загталтаа бичсэн байдаг та нар сонж байгаа. Тэгэхээр бидний дотроос хорлон сүтгэх ажиллагаанууд хамгийн аимшигтай гарагдах боломжтой. Тэгэхээр яг энэ 5 дугаар хороо гэсэн яг энэ ойлголтоор тэгээ яг энэ болсон үйл явдлаар дамжуулаад Эрнес Хемингуэй бол 1952 онд Оскарын шагналд 2 удаа нэр дэвсэн юм кино. Килиманджаро гэдэг үлээ тэ. Уулын цас гэсэн нэртэй нэг юм кино юм. Тэгэхээр магадгүй та нарын дээр үеийн кино гэсэн бол маш чухал бас нэг сурамж авах байх. Тэгэхээр өнөөдөр бүгдөө зүр сэтгэлээ яаж хамгаалах юм бэ? Бидний хамгийн чухал газар болсон сэтгэл маань үнэхээр амралттай байна уу? Энэ газар аль хэзээний 5 дугаар хороо давшилтантай орцсон бүснулах ажиллаа гэдэг эхэлсэн юм шүү дээ. Бидний мах бод бидний дотроос бүснулахаас гадна шүтгэр хэрвээ бидний мах бодын хүсэлт чадлаа бууж өгсөн хайн амьдарж байгаа, айцтай амьдарж байгаа, баталгаагүй амьдарж байгаа зэгт бол яг вэ гэхэлэр бидний амьдрал дээр цөхрлийг бас авсарчдаг. Ер нь чөтгөрийн одоо хамгийн энэ тэргүүний идэг гурван одоо хамгийн том довтлогоо юу гэхэлэр ер нь цөхрөл ба.
дотроос зөвхрүүдэг. Бас хуваар лавцардаг. За ер нь л ганцаар амиа бодё та гэсэн ийм бодол авчирч идэг. Бас бидний бузар бохор амьдрал дотор байлгах сорихыг хүсдэг. Тэгэхээр та бид нар яг энэ шинж тэмдгүүдээс өөрсдөө шалгах хэрэгтэй болж байна. Таны амьдрал өнөөдөр айцтай байна уу? Сэтгэлдээ. Ямар нэг хамгаалтгүй мэдэрж байна уу? Ямар нэг өөрөө төвлөрсөн төлөвлөгөөндөр бат зогсож байна уу? Тэгвэл та магадгүй 5 дугаар хорооны довтлоход нэлийн өртцөн одоо хүнд зүй байдалтай болсон байх боломжтой. Өгдөр Натан номын 11 дугаар бүлийг гаргая. Тэгвэл бидний эзэн тэр ялтыг гартаа авсан эзэн хэрхэн энэ сүнслэг армийг удирдах бидний зүрх сэтгэлийг хамгаалдаг вэ? Хамтдаа бид бүхтийн сайн мэдэх нэгэн ишлэлээс хамтдаа унши. 11-р бүлгийн 25-аас Матай 11-ийн 25-аас 30. Матай 11-ийн 25-аас 30. Бүгдөө хамт унши. Гарсан бол. За, 1, 2, 3. Тэр үед Есүс цааш нь хэлэхдээ Аав таньдаа талархъя. Тэнгэр газрын эзэн минь сэцэд хийгээд ухаантнаас нууцлсан зүйлээ балчир хүүхдүүдтэй илчлэв. Тийм ээ Аав минь. Учир нь таны өмнө энэ тааллыг олсон билээ. Надад өгдсөн бүгд эцгээс агаад эцгээс өөр хинч хүүг мэдхгүй. Хүү ба хүүгийн эцгээ илчлэхийг хүссэн хүнээс өөр хинч эцгийг мэдхгүй. Зүдэд зүгэхсэд хийгээд хүнд ачаа өрсөн бүгдээ над руу ир. Би та нарыг амраая. Буулгыг минь өөрсөд дээрээ ав. Надаас сур. Би дүлгөөн зүрхэндээ даруу. Та нар сэтгэлдээ амралтыг олох болно. Буулга минь наятай, ачаа минь хөнгөн гэв. За Есүс хийсэн яг энд тэр үед гэжсэн юм. Тэр үед Есүс цааш нь хэлэхдээ гээд энэ залбирал талархал магтаалыг аавда өргөсөн байна. Энэ үе гэж яг юу болсон юм бэ? Бид нар яг энэ өмнөх хэсгийг харах юм бол Йохан Баптист өөрт нь эргэлзэж тийм үү? Гэхдээ нөгөө миний хүлэгэд байсан тэр аврагч чинь таа мөн үгүй юу гэсэн ийм эргэлзээтэй үг хэлсэн байна. Магадгүй шоронд баригдаад орцсон удахгүй цааслуулж байгаа Йохан Баптист миний нөгөө баптизм хүртэгээд ийсэн Есүс хэрэ үнэхээр аврагч бол би яахлаэр өнөөдөр шоронд орцсон ингээ байж тийм бэ? Яагаад юм байна? Хэрэ бурхан үнэхээр надтай хамт байгаа бол яагаад юм байгаа юм бэ гэсэн ийм асуултанд магадгүй орсон байх боломжтой. Есүс харин Йохан Баптистэд надаас болж үл бүдэрч нь нөрөөлтэй гэж хэлсэн байна. Өөрөө юу хийж байгааг үхсэд нь амьлж байгаа ядуу сайн мэдээ тунхаглагдчих байгаа талаар хэлээ. Уг дайлгсан. Бас үүний дараа Йоханыг магтаж сайшаасан. Яг Йохан Баптист шиг одоо ийм хүн байхгүй талаар ярьсан. Харин хамгийн чухал бас нэг хэсэг бол яг энэ өмнөх хэсгээр гайхамшгүй үйлдэлсэн хотуудаа зэмлэж гисэн ба. Яагаад? Хорозон Бицайда чи золгүй хэрвээ та нар тохиолдсон зүйлс тэр шиг дон тохиолдсон бол энэ хот аль хэдийн үнсэн дээр суугаад гимших байсан юм а гэж хэлсэн. Бас Капернаумыг зэмсэн. Тэгэхээр энэ хотууд бол Хорозон Бицайд гэж одоо энэ хотууд бол Галилийн одоо тий хоёр жижигхэн одоо суурин биш. Тэгэхээр энэ Галил хавар Есүс үйлчлэл хийж гайхамшгуудыг хийжсэн боловч тэр хүмүүс Есүсийг хүлээж авав. Капернаумд бол маш олон гайхамшиг хийсэн. Гэтэл Капернаум бас Есүсийг хүлээж авав. Итгээв. За эндээс харъя л да бүгдөө Есүсийн зүрх сэтгэлд ямар байх вэ? Энэ гайхамшигыг хийсэн зориг нь юу байсан гэхэлэр гимшиж өөрлөө нэрээсэ гэсэн зориг байсан харж дээ тийм үү? Гимшээгүй учраас тэднийг зэмлэлээ гэж гарч ирж байгаа. Энэ хотуудаа зэмлэж эхлэв гэж хэлсэн. Тэр Есүсийн зүрх сэтгэлийг юу хэцүү болгодог вэ? Хичнээн гайхамшигтай ажлуудыг, өөрчлөлүүдийг бидний амьдралд хийсээр байхад түүнд итгэж, түүнд найдаж, түүний өгч байгаа өршөөл хайрыг хүлээж авахыг татгалзаж байгаа. Энэ зүрх сэтгэл гэдэг бол Есүсийн зүрх сэтгэлийг үнэхээр хэцүү болгодог. Зэмлэхээс өөр аргагүй юм байдал орлоо.
За Есүсийн зүр сэтгэл бол өөрөө ямар байсан бэ гэдэг бид эндээс харж байна. Есүс бол үргэлжийн зүр сэтгэлдээ дүлгөн даруу байдгаа гэж хэлсэн байна. Та нар сэтгэлдээ амралтыг олох болно гэж 29-р эшлэл дээр хэрэгтэй надаа сураараа. Би бол өөрөө дүлгөн зүрхэндээ даруу та нар сэтгэлдээ амралтыг авч чадна гэсэн хэлсэн байна. Ер нь бид нар ямар хүмүүстэй байгаас болоод тийм үү яг тэр үнтэйгээ ерөнхийдөө их адилхан болдог шүү дээ. Архичин айлд байгаа хүмүүс яг тэр архины амралт болдог тийм үү? Тэр аавыгаа юм уу ээжигээ дагаад бүгдөөрөө тийм сонин айцтай хүчтэй хүндэтгэж байл болдог. Харин энд Есүсийн зүр сэтгэл юу гэж хэлсэн гэхээр миний зүр сэтгэл бол үргэлж дүлхөө даруу гэж хэлсэн. Амралттай байдаг зүр сэтгэл. Аюулгүй байдаг. Айцгүй байдаг ийм зүр сэтгэл. Түүний нууц нь юу юм бэ? Харалтаа гаднаас харах юм бол Есүсийн хувьд тийм амар тайван байхааргүй гутрамаар цөхрмөөр ийм нөхцөл байдал байгаа зүгт. Би энэ хүмүүст хичнээн их үйлчлээ. Хичнээн их гайхамшиг хийлээ. Яг миний бодож хүсэж ийснээр энэ хүмүүс над руу ирэх болов уу гэсэн чинь харин намайг үгүйсгэж чинь. Ингэж л бод. Ийм л нөхцөл байдал байж. Та бид нар юу яадаг вэ? Хүмүүс биднийг хүлээж авахгүй. Та бид нар чуулганда өчнөө олон жил үйлчилсэн, итгэмжтэйгээр үйлчилсэн, чин сэтгэлээ зориулаад үйлчилсэн, үйлээд үйлчилсэн, юу гэдгийг хамаг хүчээр зориулаад үйлчилсэн. Гэтэл бидний одоо цуглааны хүмүүс маань биднийг хүлээж авахгүй. Жинхэнэ өсөөр гимшиж, өөрчлөгдөж, эснийг хайхгүй ах бай бид нар ямар бол. Танд хамгийн ихний ирдэг реакц юу? Хамгийн ихний бодогддог зүйл юу вэ? Өө тэгвэл яах гэж? Яах гэж энэ олон жил би тэгвэл ингэж өөрийгөө эцэн байж, зүр сэтгэлээ зориулсан байж, энэ хүмүүс өөрчлөгдөхгүй бол яах гэж би ингэж явж байгаа? Тэгээ заримдаа яд өгөхлөөр бид нар зарим хүмүүсээ шархалдаг, эцдэг, цөхрөдөг сүлд. За боли. Алвтааш. Өөр хүмүүс нь тэгвэл гарч ирээд энийг хийдэг юм байна. Ингэж бодож ирсэн үү та наа? Энэ бол Христэд итгэгч бүхэл удирдахч нар дагалдагч нарт тохиолддог зүйл сэтгэл. Есүс яг энэ үед хаана байдгийм бэ? Есүс эцэгтэйгээ харилцаж байгаа, аавтайгаа харилцаж байгаа энэ ойр дотны харилцааг харах юм бол яг тэр үед Есүс цааш нь хэлэхдээ гэсэн байна. Айгүй сонин зүйл хэлсэн байна. Бидний гаргадаг реакц нь шал эсрэг зүйл хэлсэн байна. Бид нар яах вэ? Болчих тэгвэл. Алвтай биш. Надад ч хэцүү байна. Надад ч гэсэн хүчтэй амьдрал байна. Би ч гэсэн өөрийгөө бодоод яагаад энэ сайхан харагдж байгаа амьдралын төлөө явж болохгүй гэж гисэн. Ийм бодол байд. Харин Есүс яасан бэ гэхэлээ? Аава танд талархъя. Тэнгэр газрын эзэн минь цэцэд хийгээд ухаантнаас нууцсан зүйлээ балчир хүүхдүүддээ илчлэв. Тимээ аав минь учир нь таны өмнө энэ таалыг олсон билээ гэж залбирсан ба. Энд хамгийн ихний хэлж байгаа зүйл аава гэдгээр хэлж байна. Энэ мэдээж армегэр бол аба. Бид нар яг аавыгаа те яг аава гэж яг дууддагтай адил. Ийм ойрдтон зүр сэтгэлээр эзний нэрийг дуудтаа тэнгэр газрын эзэн мэн гэж. Ер нь еврей хүмүүс бол тэнгэр газрын эзэн гэж бурхныг дуудахдаа тэр бол бүхнийг захирагч эзэн гэдэг. Эрх мэдэлтэй нэгэн гэдэгт итгэж дууддаг байсан. Ийм түгээмэл нэрээр Есүс аава гэдэг маш ойрдтон одоо харилцаагаар түүнийг дуудсан мөртлөө та бүгдийг мэдчихэж байгаа. Та бүгдийг захирагч байгаа. Бүх зүйл таны хараг хяналтанд дотор байгаа гэсэн. Яг энэ зүр сэтгэлээр бурхныг дуудсан. Бурхныг ер нь хин гэж мэдж байгаагаас болоод бидний итгэл найдар дагаж явдаг. Таних тэгдэг үү? Бурхны хэрвээ та жоохон онцгой бурхандаа гэж бодвол та онцгүй л хандна тийм үст. Энэ харамч бурхандаа гэж бодвол та яах вэ? Юм өгөхгүйтэй л гэж бодсон шүү тийм үст. Яг тэр итгэлийнхээ дагуу амьдрах бол бидний бурхан бол ийм бурхан биш. Есүс бурхан аавыгаа маш сайн мэддэг таньдаг ойр дотны харилцаад байсан. Тэгэхээр яасан бэ? Талархыг гэж яаж хэлж чадчих? Ийм нөхцөл байдалд хүмүүс намайг хүлээж авахгүй нөхцөл байдал хэн намайг хүлээж авч байгаа вэ гэхээр талархыг одоо бидний хар бол магти дуули юу гэдэг нь те одоо энэ хүндэтгэл мөргөл энэ бол бурхны хийж байгаа ажлуудыг бурхан хинбэ гэдгийг мэдчих. Түүний хийж байгаа ажлуудыг хүлээн зөвшөөрж байгаа энэ зүр сэтгэл байна. Тэгэхээр нэгдүгээрт бидний зүр сэтгэлд амралт байхын тулд бурхантай бурхныг та аава гэж хүүхдийн ясаар хандж байна. Эсвэл та зүгээр үүчлэгч ясаар хандж байна. Боолын ясаар хандж байна. Эсвэл өчнөө олон жил үйлчсэндээ эсвэл ашиггүй байна да. Зовж байна да, зөвхөрж байна да гэж бодож байна. Тэгвэл таны зүр сэтгэл бурхантай харилцах зөв харилцаа алдагдсан байна. Талархал.
Бурханыг бид нэр ямар үед жинхэнэ усаар талархаж байгаа. Гадна тал нөхцөл байдлууд бол угаасаа өөрчлөгдсөөр л байдаг. Хүмүүс өөрчлөгдсөөр л байдаг. Бид нар ч өөрсдөө өөрчлөгдсөөр байдаг. Бурхан бүх зүйлийн эзэн гэж үнэхээр та итгэчихвэл та ямар ч нөхцөл байдал байлаа гэсэн үнэхээр талархах бас боломжтой. Юу талархах? Энд юун талархсан талаар хэлсэн ба. Аав минь таны өмнө таалыг болсон. Цэцэд ухаантнаас нууцсан зүйлээ балчир хөөгтөдөд тайлчилсан гэсэн ба. Есүсийг бодоод үзээрэй. Аавыгаа аав гэж дуудсан тийм үү? Тэгэхээр яг энэ залбирлыг Есүс хэлж байхдаа өөрөө Бурхны өмнө яг тэр балчир хөөгт шиг тийм хандлага зүр сэтгэлтэй байсан гэж болохоор гэж. Бурхны өмнө цэцэрхээлтэй яг цэцэн мэрэгч шиг Бурхан минь би бүх зүйлийг мэдж байна гэсэн ийм хандлагаар ш. Аав минь. Заримдаа Есүс мэдхгүй гэдэг үгийг бас хэлж ирснийг санаарай. Бид нар бол бүгдийг мэддэгч юм шиг заримдаа царайлах гад байдаг шүү дээ. Есүс үрт тэр цаг өдрийг би ч мэдхгүй зөвхөн эцэг мэднэ гэдэг үгийг хэлж ирснийг санаж байна даа. Энэ бол Бурхан Аавтайгаа маш ойртон байгаа. Төвний зүсэлгийг харуулж. Энд бол яг хүүхдийн дүрслэлээр энд ярихтаа юу харуулад байна гэхээр хүүхэд юу нэмэр байдаг вэ? Чи яг энд бол сөрөг талаас нь хэлээгүй шүү. Хүүхэд сөрөг талаас нь бол гинэн тэнэг үгэнд ордгоо ориолоо чарлаа байдаг тийм үү? Дураараа амиа бодсон байдаг. Энд бол яг энэ утгаар биш, эерэг утгаар нэсэн байна. Хүүхэд аавтайгаа байхдаа гэр бүлтэйгээ байхдаа ямар айцгүй найдвартай аавтай бүх найдвараа тавьдаг. Өөр дөрөд тулдаггүй. Бурхан аавын бүх зүйлийг мэдчихэв. Ийм хангалуун сэтгэлээр байж байгаа ийм хүүхэд хэлж байна. Тэгэхээр бидний зүр сэтгэлд яагаад амралтгүй байгаад байдгүй гэдгийг энд хэлж байна. Яагаад гэвэл бид нар хүүхэд сэтгэлээр аавдаа найдаж аавыгаа хинбэ гэдгийг мэдхгүйгээс бол бидний зүр сэтгэл амартай юм шүү дээ. Ер нь хүн насанд хүрээд ирэхлээр зовлон амсч хэлдэг үст тийм хүүхэд байхдаа бас нэг талаар их амар байсан шүү дээ. Яг Монголын нөхцөл байдал бол мэдээж хэрэг эцэггүй өссөн хүүхдүүд олон байгаа. Би ч өөрөө эцэггүй гэр бүл төссөн учраас аав гэдэг хүний талаар ойлголт бол үнэхээр байгааг өссөн гэж ойлгож байна. Харин Бурхны хүүхд болсны дараа энэ найдвар бол дахин баг багаар сэргэжсэн ба. Үнэхээр Бурхан бол нүдэнд харагдахгүй байгаа ч гэсэн миний аав шүү дээ. Эцэг минь шүү дээ гэж. Тэгэхээр хүүхэд гэдэг бол боол биш тийм үү? Хүүхэд гэдэг бол зүгээр үйлчлэгч бас биш. Хүүхэд гэдэг бол хүүхэд. Тийм учраас энд Есүс Бурхан Аавтайгаа харилцаж байгаа яг хүүхдийн зүр сэтгэлээр харилцаж байгаа. Есүс Бурхан Аавынхаа хүүн мөн үү? Цорын ганц хүүн мөн үү? Хүү бол хүү шиг байх хэрэгтэй. Тийм биз дээ. Тийм учраас тэр бүх гаднаас ирж байгаа хүмүүс түүнийг эсэргүүцэж байгаа бол Бурхан Аав түүнийг хүлээж авч байгаа энэ зүр сэтгэлээр аав руу хандсан. Тийм учраас ямар цагийг гаргаж ирэх гэхээр юм залбирах цаг гаргаж шүү дээ. Бурхан биднэрт амьдралыг бэлэг болгож өгсөн. Өөрийнхөө хүүхдүүд болгож авсан энэ амьдрал бол бэлэг. Хинч хизээч мөн хамиг худалдаж авч чадаагүй. Гин нүглийн төлөөс бол үхэл харин Бурхны бэлэг бол Есүс Христ доторх мөн хам билээ гэж Паул хэлсэн мэт тийм үү? Бид нар энэ бэлэг болсон амьдралыг яг Есүс шиг харах юм бол бид нар зүр сэтгэлдээ амралттай байж чадна. Өнөөдөр Монголын нөхцөл байдлыг харъя. Юм юм утга учраа учир нь олдохгүй болсон. Засаг төр нь улс орноо сайн удирдах чадахгүй. Багш нар нь одоо тийм үү. Цалинга нэмүүлэхийн тулд ингээд ажил хийчихээд байж байна. Би саяхан яг өнгөрсөн 7 хоногт нэг таксины жолоочтой ярилцлаа. Ах байсан, 50 долларт ах байсан. Тэгээ зүр сэтгэлийн нэг яриад ихлээн би сонсоол ингээд чин сэтгэлээсээ сонсохыг хичээсэн. Бас эзэнтэй нүнтэй ямар нэг те юм хуваалцахыг хүсэж байгаах надаар дамжуулаад гэж өөртөө сонсч ирсэн гэсэн чинь энэ амьдрал ер нь яах гэж амьдраад байгаа уучраа алдчихлаа тий энэ яах гэж амьдраад байгаа юм те ер нь тэр чинь дөнгөж уулзж байгаа л тий хүнд юм ярьж залуудаа сайхан тий тээврийн жолооч байгаа зүгээр л хуцаа өгчөөл 2000 төгрөгийн цалин авчаал сайхан явж ийж одоо тгсэн чи ерөөсө хүний зарцуулцсан даргын жолооч юм гэсэн. Тэгэл ерөөсөө хүүхдүүдийн зөөгөөл тэгэл яах ч юм мэддэггүй нэг 4-500 мянган төгрөний төлөө ингэж амьдраад одоо амьдрал дуусах гад байдаг. Стоп утгаалгаа гэж. Тэгээ би товчхон бас хуалцсан л да. Ер нь ингээд
Христэд үнэхээр итгэсэн улс орн бас те өөдөлдөг, тэр хүмүүсийн амьдрал өөрчлөгдөг талаар яж гисэн чинь. А манад нэг хоёр авгаа байдгийн орж ирээд солиорол зүгээр те ингээл өөртөө тэрнийгэ дагаа юм биз над ачаа ачим яриад байдгийн. Тэгээ би хэлсэн л да. За яг ер нь бол те хүмүүс янз бүр ойлгосноос болоод янз янзын бас хит сэтгэлийн хөдөлгөөн нэг бол тэнгэрийн юм яриад нэг бол хиттэй хамаа намаагүй юм яриад ингээд буруу ойлгосон баха. Уул нь бол ийм яа гэж бас те сайн мэдээ тавчсан болсон. Тэгэхээр бидний амьдрал бол ийм утга учраа алдсан. Итгэдэггүй хүмүүс юм. Итгэвч бидний амьдрал хэр зүрх утга учиртай байна. Үнэхээр бусдад яг Есүс бол таны тийм ам амьдрал юм а гэж яг харуулж хэлхүүцээр бид нар өөрсдөө тийм сэтгэл хангалуун байна. Таны амьдрал айдас байна. Таны амьдрал цөхрөл байна. Таны амьдралд хамгаалалтгүй баталгаагүй тийм байдал байгаа бол бид нар бурхантай харилцаж байгаа нь харилцаанд юм асуудал байгааг харчлаа. Тэгэхээр хоёрдугаарт бид нар яах вэ гэхэл нэгдүгээр бурхны үгт хидгээ мэдэж энэ бэлэг болсон амьдрал бурхантайгаа ойртын амьдралыг ирж хайцгаа. Есүсийн хамгийн ихэнд хийж байгаа зүйл бурхны хараагаар өөрийгөө олж хараад би бол бурхны хүүхэд. Тэгээд түүнд талархал магтаал өргөж. Өөрийнхөө амьдралыг бэлэг гэж харж байгаа. Энэ амьдрал бол гайхалтай бэлэг гэж харж байгаа. Тэгэхээр өнөөдөр та бидний одоо энд байж байгаа яг энэ цаг бол уг нь бол бас бурхнаас өгсөн бэлэг байгаад. Бид нар энэ цагийг яаж хэрэглэж байна? Амар завгүй те бурхантай ч уулзах цаг байхгүй амар ингээл даалгавар үтгээл одоо та нар дүнгийн эхэлж байгаа учраас хайрцангуй гайгүй одоо 10 сар 11 сар болоод ирэхлээр нилээ нүд мүд сонин болоо сүмийгээд хичээл даалгавраа дараа араасаа орж ирээ тэгээд нөгөөх нь даа даруулаад бурхантай хамт алхах амьдрахын баяр хөөргийг алдаж эхэлнэ. Би зүгнөөгүй энэ бол бодит байдал дүүнэн бэ. Яагаад? Яагаад? Энд бид нар бурхантай хари улам ойрцтой харилцаатай болж гүн гүнзгий үндслээс суурлагдахын тулд лууг нь сурах гэдэг ааштай. Улам илүү эзнийг таньж мэдэх гэдэг. Тэгэхдээ буруу таньж мэдэх гэдэг юм аа. Яагаад тэгэхээр Есүсийн энэ таньж мэдж байгаа мэдлэг бол энд хэлсэн байна. Илчлэх балчир үгтүүдэд та энэ нууцаа илчилдэг. Энэ таны хувьд тааламжтай. Хүнд тааламж байж магадгүй. Хүмүүс эсэргүүцэж магадгүй. Гэхдээ таны хувьд тааламжтай. Тэгэд надад өгөгдсөн бүх зүйл бол танаас илчлэгддэг. Энэ бүх зүйлийг би өөрө буцаад хүссэн хүндээ илчилдэг юм а гэж хэлсэн. Энэ апокалиптик гэсэн үгнүүд одоо гарч хэлж байгаа л да. Одоо та нар бүгд өөрө бид нар бизнес сургуулийн бас оюутнууд. Далд байгаа илчлэгдэж чадахгүй байгаа нэг илчлэг гэсэн утгатай байгаа байхгүй илчлэх гэдэг үг. Хин дэлчж байгаа гэхээр хүүхэд шиг хүн дэлчлэгдэнэ гэсэн. Тэгэхээр зүгээр одоо те би мэдчихэж байгаа, би чадчихж байгаа, ойлгож байгаа гэж байгаа ус бол тэр автоматар илчлэгдэхгүй гэсэн утгатай байхгүй. Бид нар заримдаа бурхныг мэдээд байх гэхдээ улам мэдэхгүй юм шиг байгаагаа ойлгохгүй. Ямар гүн гүнзгий бурхан бай, ямар агуу бурхан бай, миний бодлоос ямар өндөр бурхан бай гэж уулна бичирч хүндлэх хэвээр. Бурхан минь агуу бурхан минь гэж магадгүй өмнө нь чичирч гимших хэвээр байтал улам ингээ те овоо мэдээд байшгүй гэж байгаа бол бид нар буруу л мэдчихсэн. Би Библийн сургуулийн оюутнуудын хувьд бас нэг зүйлийг сануулмаар байна. Есүсийн сурж байгаа бурхантай харилцаж байгаа арга бол зүгээр гадна талаас ингэж мэдэх мэдлэгийн төдий зүйл биш. Яг юу болоод байгааг ухаарж ойлгодог. Ийм ойлголт, ухаарал дээр, ийм илчлэлт дээр. Бурхан хэрвээ үүнийг л илчилж өгөх бол би өөрөө тэг хичээгээд толгоогоо маш сайн ажилуулдаг байгаа учраас ойлгочихно гэдэг ийм зүр сэтгэлээ биш. Блум гэж хүний одоо систем байдаг. Энэ бол одоо сургалтад одоо хэрэглэх маш шаардлагатай нэгэн аргачлал байна. Энэ хүн ингэж үздэн байна. Мэдлэг гэдэг. Хүн ямар нэг зүйлийг мэдхийн тулд шууд гүн гүнзгий ойлгодог учраас эхлээ ерөнхийдөө танилцаж мэддэг. За би та нарт жишээ өгөлд. Жишээлбэл та нар намайг ингээд хараад огт мэддэггүй ус байгаа шүү дээ. Энэ хүн одоо ямар те юм дээгүүр өмссөн байх юм бол ийм бор өнгөтэй хөрм өмссөн байна тийм ээ одоо цамц өмссөн байна гэж хараад хэлж байна тийм үү. Энэ мэдлэг бол амархан тийм үү. Гаднаас нь хараад ерөнхий мэдж. А гэхдээ энэ мэдлэг би тэгвэл яагаад энэ цамцыг өмсдөг юм бэ гэдгийг бол та харин мэдэхгүй гэвэл мэдэхгүй шүү дээ тийм. Тэгэхээр энийг мэднэх юм бол ойлголт ухаарал танд хэрэгтэй байхгүй. Ойлголт ухаарлыг өхийн тулд та зүгээр таагаад ээж болохгүй. Аа энэ ингээл одоо тий хэл одоо дулаахан байдаг бах та энэ төр гэж ингэж ганцхан бодоод хэрэггүй. Та мэдхийн тулд яах вэ? Та намайг миний доторхыг мэд
ойлгох юм чинь илчлэж ойлгохын тулд надаас асуух хэрэгтэй шүү дээ. Уулзах. Та яагаад энийг өмсдөг юм бэ? Тэгвэл би их олон юм ярьж штэ. За энэ бол тэ тэдэн онд тийм нөхцөл тэгж авсан юм байгаа. Надад өнгөн таалагдсан байгаа. Ийм дулаахан байдгийг манай Библийн сургуулийн одоо энэ хүүтэн орчинд их тохиромжтой байдгийг тэргээ ярьж штэ. Тэнгүүд та бол ойлгоно штэ, ухаарна штэ, тийм үү? Асуудал нь бид нар яад гэхээр иннээс цаашгаа явдггүй байхгүй. Ингээ ойлгож ухаарахд оо гэл амар баярлна. Тэ ухаарлаа, ямар гоё юм бэ. Бурхны өмнө хүүхч хүрээд ингэвэл бурхан биднийг хүлээж авал юм ойлгуулаад тэ бичээсээ сааж өгөөл ингэвэл амар ойлгоал баярлаа. Аа стын мундаг юм аа манай бурхан гэл ингээл баярлаад тэнгүүтээ бусдад яад гэхээр амар хурдан дамжуулж хэв гэсдэг. Харж байна үстэ энэ бурхан бол гайхамшигтай бурхан, энэ бурхан бол тийм бурхан. Тэгтээ асуудал нь хараахан өөртөө яг тэр ойлгосон зүйлээр амьдарч хэрэгжүүлж үзээгүй. Бид нэр ингэж үсрээд байдаг байхгүй. Тийм учраас бидний дотор заримдаа амар тайван байхгүй болчихдог. Ягаад гэвэл зүгээр ойлгож ухаарад ингээд айгүй сайхан боллоо гэд яг амьдраад үзэхлээр харин асуудал гарч эхэлдэг. Тэгэхээр нэгэн мэрэгэн ухаантай пастор хүн юу гэж хэлсэн гэхээр үннийг ирч хай. Нээж илрүүл. Эн чинь зүгээр байж байгаа дөөр автоматар олдчихдээ юм биш. Эсвэл ном уншиж итэл бүгдөө сайхан ойлгогч тийм биш. Багш цаацсан учраас бүгдийг нь ойлгоод авчдаг гэсэн үг биш. Энэ яадаг вэ? Илчлэгддэг. Хүүхдийн зүрсэд тэлэр бурхан аавынхаа өмнө та яг Есүс шиг юм цаг гаргаад өдрийнхөө магадгүй чимээгүй цагийг итгэмжтэй хийгээд бичиж байгаа тэр судалгааны ажлаа үнэхээр бурхантай уулзаж хийгээд хэрвээ илүүдэд ихтэйд хэрэггүй болоод тэгэл тэрэн дарамтлагдахгүйгээр эзэнт даатгаж өгчөөд яг үнчээр үн читгэлээр хийж байгаа бол та хэрэгжүүлж гинэ гэсэн үг хэлээд өөртөө. Тэр үед та яадаг вэ гэхээр би түрүүнээр Блум гэж хүний системийг хэлсэн. Тэр хүний системээр бол ингэж хэлж байгаа. Эхлээд ерөнхий мэдлийг хүн сурдаг. Тэгээ тэрийг ойлгож ухаарах хэрэгтэй. Ойлгож ухаасны дараа 3 дахь шатанд юу их ствог тэр хүн шууд хэрэгжүүлэх ствог гэсэн. Хэрэгжүүлтийг хийж явах явцдаа бас 3 зүйлийг давхар хийж явах ствог. Үргэлжлүүлэн сурахтаа яах вэ гэхээр хүн өөрийнхөө амьдрал дээр хэрэгжүүлээд ирэхлээр юм ойлгож ухаарна шүү дээ. Оо энэ чинь энэ хүний хувьд бол энэ бор цанц чинь ийм гоё дулаахан байсан бол би ингэ өмсөн чинь яг адилхан материалт ийм цамцыг өмсөн гоё юм байна. Гэхдээ би бол өөр өнгө өмсмөр юм байна. Надад бол энэ цинкэр өнгө таалагдж байна. Арай жоох өөртөгч тийм үү? Дуурайж давтахгүйгээр. Гэхдээ өөрөө яг туршиж үзэж. Тэгээд ирэхлээр хүн анализ хийж байгаа хэрэг. Шинжилэн тунгааж хэлчих. Миний хувьд бол ийм байх шүү. Тийм тийм энэ зүв зүв. Энэ бол дажгүй цамц байна. Гэхдээ миний хувьд цинкэр өнгөн дээр юм. Тэнгүүтээ та их хөглөр буцаад нэгтгэж дүн өөрийнхөө амьдралын том хүрээнд оруулж. Би юу нэг цамцыг өөрөө хөвгтүүдэд бас өмсөхгүй яах. Дахиж нэгтгэж том зурганд оруулж ирж шít. Гэхдээ амьдрал дээр хэрэгжүүлэл юм гэсэн. Тэгээд нэгтгэж дүгнсний дараа сүлд нь хамгийн сүлд нэг дүгнэлт үнэлт гаргаж авах. Ер нь явж явж би ч өөрөө өмсөе, хүүхдтэй ч өмсөх. Хамгийн сүлийн дүгнэлт гар. Тэгээ хүүхдтэй ийм цамц бас худалдаж авч өгч байгаа шít. За бид нар яг ерөнхийдөө сургалт гэдгийг бол ингэж ойлгоор. Есүс ч гэсэн Бурхан Аавын мойрдод нь харилцаатай байсан учраас Бурхан Аавынхаа нүдээр харж эхэлж шít. Өөр амьдрал дээр хэрэгжүүлж байна. Сэтгэлээр гутарч яхаа мэдхгүй суухын оронд бурхан авда талархаад явчих. Тэгэхээр хоёрдугаарт та бол өөрийгөө бурхны хүүхэд, бурхны хараагаар харахын тулд ойлгож ухаарад хэрэгжүүлээд нягтлж тунгааж үзээд дахиж нэгтгэж дүгнж үзээд тэгээд амьдраад ах юм бол та бид нар бусдад дараа нь дамжуулах юмтай байна. Хүссэн хүсээгүй та амьдралын ухаантай, Христийн мэрэгэн ухаантайгаар бусдад амьдралаа хуваалцах боломжтой байна. За, энд Есүс эзэн 28-аас 30 дугаар эшлэлдээр нэг юм үг хэлсэн байна. Зүдэд зүтгэхсэд тэгээд хүмд ачаа өрсөн бүгдээ над руу ир. Би та нарыг амраая. Буулгыг минь өөрсдөө авч надаас сур. Би дүлгөн зүрхэндээ дараа. Та нар сэтгэлдээ амралтыг олох болно. Буулга минь аятай, ачаа минь хөнгөн гэсэн ба. Тэр энэ ямар хүмүүс тандж хэлсэн юм бэ? Христийн дагалдагчдад анх хандж хэлсэн гэхээсээ ер нь ямар хүмүүс хамгийн хүнд чаа өрдөг вэ гэхлээр мэдээж хэрэг бүх хүн гэмээсээ болоод хүнд чаа өрж байгаа. Гэхдээ яг энэ нөхцөлд бол хин тандж хэлсэн гэхлээр фарисеучд хуулийн багш нар бол маш хүнд ачаа дарамтыг яг боол шиг аваад бурханд үйлчлэх гэж ингэж хийжсэн. Хүүхдийн зүрх сэтгэлээр биш. Тийм учраас энэ хүмүүсийг хурж ирээсэй гэж хэлсэн. Над руу ир гэсэн байгаа хэлээд. Ямар нэг юм хий гэж хэлээгүй. Эхлээд над руу ир. Би амраа гэсэн. Та нар яаж иж байгаа амрна гэж хэлээгүй. Би амраа гэсэн. Тэгээ тухайн үед бол Есүс өөрөө мужаан хүн байсан шүү дээ, тийм үү? Тухайн үед одоо яг энэ буулга байна, тийм үү? Энэ буулгыг мужаан
хүмүүс хийдэг байсан. Тэгэхээр энэ хийж исэн гэдгийн хавьд бол Есүс гэсэн буулга ямар байдаг маш сайн ойлгож байсан. Тухайн үед голдуу хоёр юм өхөр тэ хүлэлдэг байсан. Тэгэхээр энд яах вэ? Энэ буулга бол ерөнхийдөө нэлээд хүнд буулга байдаг. Тэгэхээр ганц өхөр энэ үүнийг чирээ юм гэдэг бол ер нь хэцүү. Хоёр өхөр хоёул орох ёстой. Тэгэхээр Есүс өөрийгөө яг өнгөөр дамжуулж юу харуулдаг? Өөрийнхөө буланд өөрөө ганцаараа байгаад битгий зүтгээд байгаа чи. Өөрийнхөө хүчээр бурхан битгий үйлчлээд байгаа чи. Өөрийгөө боол зарч битгээ дандаа хараад байгаа чи. Бурханы хүүхдийн ёсоор надтай хамт нэг бууланд ороо чи гэж үрж. Над руу ир. Миний буулга руу орж нөгөө талд минь чи ороо чи гэж утгаар хэлж. Хэрэв бид нар ганцаараа бол ерөнхийдөө энэ бол Афганистан уу Пакистан төлөө нэг юм болсон бодит зургийн тийм хойдлын ач бол дэндүү их ганцаархнаа энийлж хөөх юм те өөр ачаандаа дарагдаад өргөгдсөн биз дээ. Христ итгэлц төр бид нар сүнслэг байдлаар хичнээн олон маань ингээд одоо цаашаа гацсан те дээшээ тэнгэр хол доош газар хэлээ хатуу болчиход байгаа бай. Тэр бид нар Бурхны зүр сэтгэлийг ойлгох хэрэгтэй. Бурхны зүр сэтгэлийг хэрэв ойлгох юм бол эзэн биднээс олон зүйлийг шаарддаг. Мика 6-гийн 8 дээр юун сайн болохыг хүмүн чамд тэр айлцсан. Зүвийг үйлд, энэрлийг хайрл гэсэн ба. Энэрлийг хайрл гэдэг нь та өөрөө өршөөлийг өршөөлд дуртай бай гэсэн утгатай байна. Өөрийн бурхантайгаа даруух нар алах гэхээс тэр юу шаардаад байна танаас? Шинэ гэрэн дээр юун ч битгий санаа зов. Филиппо 4:6-аас толоо тэр харин альва зүйл залбирлаар болон гуйлтараа талархалтайгаар гэж хэлсэн. Хүсэлтэй бурханд нэдвэл бүх оюун ухааныг давах бурхны амар тайван та нарын сэтгэл санааг Христ дээр хамгаална гэж хэлсэн. Энэ дандаа бидний зүрх сэтгэл рүү хандаж байна. Та бидэнд яг ингэ суугаад эзний өмнө тэ яг ачаагаа өгөөд эзэн дотор амраад түүний зүрх сэтгэл дотор хамт амраад түүнээс сурж байгаа тийм зүр сэтгэл байна уу? Хэрвээ тийм баг бол яг таны дотор гарцаа байхгүй нэг амлалт байгаа. Та амрах болно. Сэтгэлдээ амрах болно. Таны дотор эвтээхэн байх болно. Яагаад гэвэл Есүс хэлсэн миний буулга бол айтайхан их эвтээхэн гэжсэн ба. Ачаа минь хөнгөн гэжсэн ба. Уг нь бол энэ ачаа ерөнхийдөө хүнд. Энэ амьдрал дээрх ачаанууд бол хүнд шүү дээ. Яагаад хүнд байгаа гэхэл бид нар өөрсдөө өрх гэж оролдоод байгаа учраас хүнд байгаа. Тэгээ маш эвгүй хавгүй хэцүү тавгүй дандаа сэтгэл тавгүй байгаа. Харин Есүс таанд бид нар энэ ачааг үрж байгаа үед эвтээхэн байх болно. Тэгэхээр энд гарч байгаа мэдэх гэсэн үг бол ер нь яс махандаа ортол ойлгож амсах гэсэн утгатай гарч бас бид нар монгол хэлээр бас ойлгож байна. Та Есүстэй хамт байвал түүний хүсний үнрийг мэдэрх болно. Тэр хүмүүстэй яаж харилцаж байгааг та харах болно. Тэр яаж зовлон донд бурханд найж байгааг харах болно. Яаж бурхантай аавтаа цаг гаргадаг та харах болно. Хэрэв бид нар бурхантай ойрхон тэр цаг гаргаж чадахгүй байгаад байгаа бол нөгөө талаараа яаж юм? Есүстэй хамт алахгүй тэр бууланд орохгүй өөрөөр зүтгээд байгааг харж байна. Тэр бүгдөө яах ёстой юм бэ тэгвэл? Зүр сэтгэлдээ та амралтыг олж чадахгүй бол таны доторх хамгийн чухал газар тайл хийзэний өөрөө өөрхөө амьдралыг нэгдүгürt өөрөө та хянцрах гээд байгаа. Контролдох гээд байгаа. Бүгдөө одоо өөрсдийгөө хянж бодож бүх зүйлийг хяналтандаа байлгах бүх контролоо бурханд өгье. Яагаад гэвэл бид нар энэ дэлхийн амьдрал, гэр бүлийн амьдрал өөрсдөө ч контролдож чадхааргүйгээр хүмүүс байна. Нэг хэсэгнийг хянж чадна, харин бурхан бүх зүйлийг хянж. Ухаархын төлөө бид нар яах вэ гэхээр үннийг ирч хайцгаая. Тэр үнэн хамгийн хаан тодорхой байх гэхээр бурханы үгэн дээр ба. Би мэдгүй гэдгээ бүгдөө хүлэн зөвшөөрч. Хүний хамгийн том асуудал би мэднэ гэж бодоод байгаа асуудал. Бид нар хэсэгэн жижиг хэсгийг мэдчих. Хизээ бид нар жинхэнэ өсөр мэдвэл хэрэгжүүлсэн үед нягтлж өөр амьдрал дээр амсаж үдсэнгүй бид нар мэдэх боломжтой. Жинхэнэ өсөр мэдэх боломжтой. Тэгснийхаа дараа хүмүүст дамжуулдаг бол. Та нараа майд пастрыг сайн мэдж байгаа тийм үү? Өөр урд нь нэгэн архинд орсон хүн байсан. Тэгээ өнөөдөр тэр хүн бусдад яаж тусалж чадчих юм гэхэлэр өөрөө өнөөдөр яг тэр архины хамааралтай хүмүүс тусалж чадчих. Яагаад гэж? Яагаад? Хариулт нь бол уул нь их амрах. Хувь хүнийхээ хувьас архичин хүний зовлон ямар байдгийг мэдчих.
яаж гадуурхагддаг, тэр хүний дотор уулын ямар алчиг эрдэнс байж хагаад орхигддаг гэдгийг мэдчих. Амьдрсэн учраас бусдад буцаагаа дамжуулах юмтай байхгүй. Бид нар бусдтай өнөөдөр хамт байж бусдад үнэхээр чин үнэхээр туслая гэж бодож байл өөртөө яг тэр амьдралаар эзэнтэй хамт туулж иж бусдад туслаж чадна. Өнөөдөр чуулгануудад бол ерөнхийдөө олон асуудал далд хэлбрээр байсаар хүмүүсийн амьдралыг цөхрөөсөөр байна. Тэр хүмүүс удирдахчдыг хараад юм эсвэл хин нэгэн надад яг энэ тал дээр намайг үнэхээр ойлгоод эзэнтэй минь алхахад минь туслаасаа гэж бодоод хүлээгээд байж байгаа юм шиг байна. Хэрвээ та бид нар л өөрсдөө яг эцэн дотор амралтыг аваагүй зэгт хин нэгний амьдралд бас амралтыг дамжуулах боломжтой үгүй гэдгийг бид нар бас асуух хэрэгтэй болж байна. За яах вэ бүгдөө тэгвэл өөрсдийнхөө бүх контролыг эзэнт өгье. Бид нар өдр болгон хувьчилсан зориудын уулзалтыг эзэнтэй эцгэ. Одоо бол бид нар энэ библийн сургууль дээр их цаг гаргаж ирж байгаа шүү дээ болно. Гэхдээ нэг зүйлийг анзаараарай. Энд бид нэрээс уулзахгүйгээр маш их ажил, маш их даалгавар хийх боломжтой байдаг. Тийм ч учраас нодин жил бол ер нь захиргааны урлаар яриад манай сургуулийн оюутнуудад багш нар ч гэсэн залбирлын үр хэрэгтэй юм байна. Гэт бид нар бол шийдээд залбирлын үр гарсан. Одоохондоо бол хөрөн мөнгө орж ирээгүй учраас арай засагдаж амжааг байна. Удахгүй ер нь бол залбирлын үр өгтөл. Гэт та нарыг тэр өрөөнд сэтгэлч нь үнэхээр хүнд дарамттай болоод хичээл даалгавраа дарагдаад эсвэл амьдралын олон асуудал гэр бүлээ яахаа мэдхөө болсон өдөр ороод яг эзний өмнө суух, зүрх сэтгэлээ уудлах, амралтыг авах ийм цагийг гаргаасаа гэж асууж байна. Бид нар ийм энгийн зүйл дээр эзэнтэй харилцдаг учраас бидний бусад бүх ажил үйлчлэл замда дарамт болдог. Би одоо энийг бас хийж ийн л да ер нь. Өөрөө бас би хэрэгжүүлэх ёстой шүү тийм үү? Бүгдөө чимигүү цагаа хийцгээе гэж хэлэхийн тулд би бас өөрөө чимигүү цагаа их хэрэгтэй гэсэн. Би одоо ажил эрхлэхээр ер нь урд нь нэлийн халдагдсан байсан. Одоо би яг энэ 9 сараас эхлээд хэрэгжүүлж байна. Эхний нэг цагийг хэрвээ хичээлтэй биш бол би бүтэн цагийг яг эзний өмнө суух цаг гаргаж байна. Зүгээр эзний өмнө яг зүр сэтгэлээ уудлаад тэгээд надад сануулсан үгийг урдаа тавиад тэр ингээд амар судлахын тулд суухгүй. Үгийн судалгааийн тулд суухгүй. Зөвхөн эзний өмнө суугаад маш намуухан хөвчм тавиад тэгээд зүр сэтгэл яг эзний өмнө насгаад эзэн намайг яаж харж байгааг хараад тэгээд зүр сэтгэл яг эзний амралтыг авах хүртэл хүлээгээд тэгээд үүний дараа үйлчлүүд бусад хүмүүсийн төлөө хичээл юу гэдэг бус зүйлээ бодох үед үнэхээр эмх замбраанд орж байгааг харж байна. Тэгэхээр та бүгдийг тэр сэтгэлдээ эзний амралтыг авч өдөр болгон эзэнтэй уулзаасаа гэж үсэж байна. Зүгээр энгийн зүйлийг бүгд өөрөө хийцгээе. Чимээгүй цагаа тогтмол хийцгээе. Доор хаяж 7 хоногт нэг өдрийнхөө нэг цагийг яг эзэнтэй яг суух цаг гаргацгаая. 7 хоногийн нэг өдрийг чадвал хагас өдрийг нь эзэнд өргөх тийм бас суух цаг. Магадгүй байгаль дээр очиж сууж болно шүү дээ. Магадгүй жилдээ те нэг 3 юм уу 7 хоногийг 5 хоногийг бүр одоо амралтын газар очиод ганцаар юм уу эсвэл найз нөхдөдөө очиод яг эзэнтэй уулзах ийм цагийг бид нар гаргаж байгаа юм бол бидний амьдрал дээр үнэхээр том өөрчлөлтүүд бас их суур болно шүү гэдэг бас танаар суурлаа. За төгсгөлд нэг ийм үлгэрээр дуусгая. Энэ бол Хятад, Японд байдаг нэг юм үлгэр ба. Бид нар өөрсдийнхөө амьдралыг яг Бурханаас авсан энэ амьдралаа Бурханы нүдээр харс сэтгэл хангалуун амьдарч өөрөө өөртөө тийм үү Бурханаас өгөгдсөн энэ дүрс хэлбэртэй хангалуун биш байдаг учраас хүмүүстэй өөрийгөө харьцуулах гэж боддог. Тэрнээс болоод амар тайван их алддаг. Нэгэн юм чулуу засварч нь тийм за чулуу завчгч хад завчдаг тийм ийм ажилтай хүн байсан байл та. Тэгэл яасан гэхэлэр ажиллаа болно сэтгэл хангалуун хийдэг байсан. Гэтэл сүулдэ ер нь ингээл насны яваад ирэх юм үед ер нь энэ ч та хэцүү ажил байна тийм ландаа л хад чулуутай нөцөлдөж явах юм. Гэсэн чинь хажуугаар нэг нэг айлын гэрээр явжгаад одоо энд харагч байна. Нэг худалдаач нэг гэрээр дайрж өнгөрчлөө. Тэгсэн чинь тэр айлч найр наадан болоо л хэвээ сайхан байна.
гэсэн чинь энэ хүн шиг юм сайхан худалдаач байхгүй яа. Тэгсэн бол тэгэл найрлал тайл хүмүүс манахаар гордж гараа сайхан байхгүй. Ийм болчихгүй явдаа гэсэн. Гэтэл ягаад чинь тэр хүний хүсэлтээр тэр хүн худалдаач болчих гин. Тэгэл найрлал тэгэл хүмүүс өөрт нь атархаал зарим нь дургуцсан мó баян маян гал одоо. Тэгэл байж гисэн чинь л гадаа нэг сүүх хэрэгтэй маш өндөр албан тушаалын нэг төшмөл хажуугаар гэрийн хажуугаар явж ийж гин. Гисэн чинь л хүмүүс бүгдөөрөө гараад баян ядуу хинч байсан гэсэн бүгдөөрөө тонголцоо бол ингээл бүгдөөрөө тэг ингээл хүндлээд бүгдөөрөө тонгоож. Тэгсэн чинь нөгөө төшмөлийг харангуута манер тэгж бодож ингээ. За миний баян байх чи яах вэ одоо тий. Энэ хүн шиг ингээ тий хүн болгоноор дандаа хүндлүүлж байвал ямар сайхан бэ гэж. Тэгсэн яс ийм болчихгүй яадаг гэсэн яг тэр үнтэй адилхан өндөр тушаалын одоо төшмөл болж. За тэгэл ингээл хүмүүс түүнийг харахтаа бүгдөө зарим нь үзэн ядаал зарим нь айгаал ингээл бүгдөө тонголцоол мундаг ирэх мэдлийг мэдрээл ингээл явж ийж. Тэгсэн чинь дээрэс хүчтэй нар түнж ийн гинэ. Манерийн хөс гойжоол тэгээ суудалтаа наалдаал. Эсвэл надаас илүү хүчтэй хүчрэхийг бас нэгэн байна тэр юу вэ гэсэн. Харсан чинь нар. Гэсэн би тэгвэл нар болох юмсан. Тэгсэн чинь бас хүслээр нар болж гинэ. Тэгээ нар болоод л өстой бүх химиг төөнө бол нөгөө тарайлан марайлан юучгүй тэгэл тэ одоо гандаал одоо хүмүүс тарайлан чид ойрлолтой л өстой нэрэ арай дэндүү байна гэж уурлал нар дуурлал. Иймэрхүү байдал бас нар яс. Ингээ байжсэн чинь өөрийг нь нэг юм халахж гинэ гинэ. Гэсэн чинь борооны үл хурж ирэх халахж гинэ. Тэгсэн чинь үгүй надаас илүү бас хүчтэй нэг юм байна шүү тэг намайг халахж чинь. Тэг ер нь борооны үл бол гэж. Тэгээ борооны үйл бас. Борооны үйл болоод тэгэл газар усыг чинь юучгүй норгоолоод тал тэг ингээл үер тартуулаад тэгэл хүмүүс дахиад уурлаад бухимдаал ястаа энэ бороо болосоо гэл одоо яг одоо манай Монголд болж байгаа тай. Тэгсэн чинь яасан гэхэлээр өөрөөс нь бас нэг хүчтэй юм гарч ирж байна. Нэг хүчтэй салхи гарч ирэл өөрийг нь тэ хава авчиж. Надаас илүү бас хүчтэй салхи гэж байт юм байна. Би юу салхи болъё гэл хүчтэй шуурга салхи болж. Тэгээд шуурхай салхи болоод тэгээд мод сутыг чинь мултмул татаал тэгээд ерөөсөө хаа байгаа байшингийн дээвэр мээвэр тасалттал ингээл гайхуулаад явж исэн чинь өөрийгөө хүчтэй мэдрээ явж исэн чинь гинт нэг газар очиж зогсож чинь гинэ. Ерөөсөө хөдөлж игдүү нэг та таарлаа гинэ. Гэсэн тэр харсан чинь маш том ургаа хаад байж гинэ. Тэгээд нөгөө яач нүдэд яач цохоод нэмэр байхгүй. Өөрөөс нь хүчтэй байгаа болчоор би ер нь хад уу яа ургаа хад уу яа гэж. За тэгээд ургаа хад болсон. За тэгээ ургаа хатуулсан одоо маш сэтгэл хангалуун байж л гинт хөлөнд орослол нэг жоохон өвдөлт мэдрээд эхэлж гин. Хөлнийхэн тэндээс л нэг юм хавхарч унаад байгаа гэдэг. Нэг юм цохоол нүдэл. Тэгэл юу болов надаас одоо илүү хүчтэй намайг өвдөхөөр юм бас байдгийн байна гэж харсан чин тэр доор хэн байсан гэж одоо та нар мэдчихв тийм. Шолоо цавчгч. Тэгэхээр дараагийн удаа тэр хэн болох вэ? Тэр хүмүүс бид нэр яг л юм байна. Бурхны нүдээр харуул бид нар сулуу чавчгч эзэн дотор чулуу чавчгч хэвээр эзэнтэйг хамт явсаар бидний үйлчлээс мөн бидний эзэнтэй хамт алхаж байгаа амьдралч бол байна. Эзэн дотор бүгд амарцгаая. За эзэн дотор бүгд хамтаа залбирая. Их эзэн бид танд өөрсдийнхөө зүр сэтгэлийг дахин өргөхийг хүсэж байна. Бидний зүр сэтгэл амралтгүй цөхөрсөн хамгаалалтгүй баталгаагүй амьдрал дотор үйлчлэлийн дарамтан дотор ч гэсэн бас явж ирсэн бол эзэн минь энэ цаг мөчид бид тань руу эргэж таны дотор цэвэрлэгдэж таны хүүхдийн ёсоор өөрсдийгөө олж харж танаас сурсан мэдснийг олж мэдхийн тулд зүрх сэтгэлээ тавин эрен хайж түүнийг амьдралдаа хэрэгжүүлэн ухаарсныгаа бусдад дамжуулахад эзэн та биднийг удирдан дагуулаарай. Бидний зүр сэтгэлийн эзэн болсон таныхаа нэрээр бид талархаж ярьж байна. Амен.